Zanato Razorback. 현아 스타막. 자, 제일 밑에 있습니다. 자, 쌤 배치간 오. 쌤배노. 자, 사흔아. 쌤들 사흔 야우지 있을로. 조금 너울을 했을래. 한 조금 버릇대 탈수면 돼. 버런 타라. 여기 좀 재미 좀 봤어. 자, 만화 뒤에 있음 바이르다. 되게. 어, 뒤에 만화는 Zanato Razorback Company. 약간 골 우울 하실까 야우지 누구 그럼. 페름. 페름밴. 어, 뒤에 거의 막 인디스 가르치. 가르치고 해나. 자. 어이 마카 누구 어떤 민비 텐트 올라갔다 야왔다가 내가 막친 거 인데서 갔지 어떤 어떤 바 특출 이기면서 밑도 거다 들어갔지 어떤 이런 밑자가 돼 인도 어떤 누구 무슨 맛이 기르지 이네 페르믹 선을 갔다 누구 누구 누가 왔다 이네 오늘은 이게 누구는 그 아보기 누구는 페르니 올드를 누가 어떻게 했었지 오늘 때 때 누구 신 어떤 이네 신 다시 아, 신 다르시. 네. 다르시가 딘딘. 어때, 인, 여기 있는 누군 덧들 있자가. 오. 네. 인 다르시 하나서 하고. 야구 비 누구 인지 존나 인가가들 어비어스 됐어. 오. 되게 드리기 누구 사이 누구 히든 턴 호라가 다시죠. 어때 누구 신 다르시 어떤 누구 많은 우거드. 그거 제게 쓰면. 네. 드리가 드리가 어떤 이들 가서 둘지 봤나. 자, 들었다. 그때는 우크 알아, 석다고 해나. 누른 좀 미끼들이 없지, 쓰임 봤어. 들이 어디서 들었대? 어, 되긴. 쓰임 자, 되긴 그야. 네, 네. 어떤 이야기는 Zanato Razorback 이야기는 페름. 이야기는 배고프다, 들어오지 않는 배. 이거 어떻게 온 듯. 자, Zanato Razorback 캠퍼는 화이트맨 이승 언나스. 이야기는 이야기는 가짜 때로 어떤 나로 내마 언나스. 아, 네. 오문 한 ямар гадар байсан? А, өөр нэг айлын гадар дээр байсан. Тэгээд бид нар 18 онд энэ гадрыг аваад ирээн нөгөө юм барьчаад. Аа. Ерөнхийдөө бол одоо гуруулач өнгө төрлөөр ярьцэл та одоо өхөрө хөдөлж аваад айлаас тийм ээ? Тий. Аа. Тэгээд энд авчирдаг шүү дээ. Энд авчирдаг тий. Аа. Тэгээд энд нөгөө нэг үзүүлдэг хүлээж авдаг нэг газар байна. Тий. Лаборатор гэх бүх лаборатори. Тий. Тий. Тэгээд тэн тэнцэхгүй л яг. Оо, буцаад явуулдаг. Тэгтээ тэр ховор байна уу? А, ховор. Хүмүүс хүмүүс айгүй сайн сурсан. Бид нар нөгөө яг аавхта яг ингэн нөгөө шаардлага тавиад хэлээд. Тэгээд бидээ давна. Тий. За, энэ одоо манай офис. Офис нэтлгааны цехний газар байна. Энэ юу гэж барьц юм бэ? Энэ нэг сэндвичний. За, сэндвич юу? Тий. Тавд. За, яг техникийн температуртай шүү дээ, тий? Тий. Температур нь яг хийж байж байгаа шүү дээ. За, энэ нэг офис нэн байна. Кайн цоо. Тий, би энэ цоо. Энэ хуурай агуулга байна. Одоо энд нэг хайрцаг, вакуумны уд янз янзний материал нь байна. Тэгэр энэ шуулга ангилах савлах өөрөө энэ лаборатори энэ ажилтын өөрөө энэ хувц солих усанд ордог энэ дөрөш нойл бүх юм байгаа. Тэр энэ мал төхөөрөх өөрөө байна. Тий, одоо яг эндээс нэг бүх юм эхэлдэг. За, хуушир бэлдсэн. Нэр юм уу? Нэр юм. Итгөө. За. За, ийш ийсө. Та ер нь өөрөө хуушрын дэр дуртай. Аа. Уу сайн. Дуртай. Аюу дуртай. Тий. За, надуугийн хуушр шүү. Тий. За, хуушр дэс нь энэ нь санатуугийн хар хийсэн л хуушр чи шүү дээ. Тий. Тийм хуушр үлдээх юм шүү. За сайн болцгоо. За. Өгөө махав шүү. Олон анти биш. Нэрэ. За, манай Zanato Razorback-и эмч дээрэс нь яг ерөнхий менежер нь. Тийм, малын эмч. Малын эмч тийм. Малын эмч нь байгаа. Зя. Тэгэд хэдэн жил хамт ажиллаж байгаа вэ? За, ер нь хоёр дахь жилдээ хамт ажиллаж байна. Их нартайгаа. Ааа. Гэр бүлээрээ. Гэр бүлээрээ. Бид хоёроо нэг хашаан цуг амьдэрдэг. Оо за. Тэгээ нэг хоёр байшинт. Тэгээ өглөө цуг гараад өрөө ирээл. Ааа. Энэхэд үгдийн нэг
багшаа хоёр гэх юм уу. А одоо бас суралцаад байна. Суралцж байгаа гэсэн. Эмчийнийх гэсэн. Гэр фермерчний одоо амьдралаар баг амьдарч байгаа гэсэн тийм. Өтөрийн зориг бол уусаа ахны санаас тийм зоригтой. Нэжэр махан ч гэсэн өөрөө нэг. Ер нь манай уулгүйгээр айгуу сайн. Ингээд зааж өгч. Нуулгүйгээр. Хатаа юу гэдэг. Илэн далангөө тийм. Нэг ясна одоо нэг багшаав. Захирал ажилтан. Аас нэг талаар ахトゥ. Яг тийм л харилцаатай. Бүхлийн харилцаатай. Тэгээ яг өөрөө хэлж байгаа монгол хүмүүс одоо та өөртөө ингээд хийж чаддаг байх хэрэгтэй гэдэг үгээс юм уу тийм ингээд ферми ажихыг бас хийж маяг хөгжүүлэх хэрэгтэй. Нэг бас нэг байга дагалтан одоо шим маягийн тийм. Аа цалин бас авж байгаа. Тэгээ явж байгаа. Өмнөөс би хэд дуудаа яг энэ ферми махны талаар зүгээр ингээд өөрөө ойлголтын зүйлс ярьжсэн л та. Нүгд ирүүл ахуу гэдэг талаас нь яг энэ ферми ажихуу дээр яг им зүйл байдаг гэдэг яг зурсхан ингээд яг чухал зүйлс юм хэлээ. Тийм. Би ерөнхийдөө ирсэн хүмүүс нэг тийм нэг 3 4 төрлийн агуулгыг ярддаг юм. Одоо бид нар бол угаасаа уламжлалт та бэлчээрийн мал аж ахуй хэлж байгаа. Нүүдэлчин соёл. Ахуй соёлтой ард хүм байгаа тийм. Аа тэгээ бидний ярьж байгаа Монгол махан мал маань өөр ямар онцлогтой гэхээр нөгөө нэг өвсний сайныг идэж байгаа, усны сайныг ууж байгаа. Маш олон төрлийн имийн ургамлыг эзлэдэг. Одоо имийн чанартай энэ мах гарч байгаа гэдэг ярьж байгаа. Аа гисэн идэж шээ яг нэг маха мала экспортод гарах гэхээр бидний асуудлууд тулгарч байгаа байхгүй. Нөгөө өвчний асуудал байна. Нөгөө энд антибиотик им тарчаад маргааш нь зарж байгаа асуудал байна. Эрүүлгийн баталж чадахгүй байна гэдэг асуудал ярьж байгаа. За энийг шийдэд ирэх гэхээр нэг ферми аж ахуй заавал байгуулах хэрэгтэй болчиход байгаа. А гэхдээ яг 100% гэдэг туглаас нь ахуулаад биш. Монголчуудын хамгийн малын давуу тал ярьж байгаа зүйл нөгөө яг энэ нөгөө эко тий. Дураараа иддэг байгалийн энэ махныхаа энэ зүйлээр нэгдүгээр тавиад хоёрдугаар пермитэ хослуулах гэдэг. Одоо манай аж ахуй гэж ярих юм тий. Одоо машин нарын хамт хаврын системэр гэсэн үг тийм үү. Нөгөө нэг мах үүсэх процесс нь одоо бэлчээр дээрээсээ нөгөө нэг гоё юм ургуулаа идэе тий. Мах үүсэх процесс нь болоод ирж байгаа. Энд ирэнгүүт бид нэг 3 төрлийн асуудлыг шийдэж чадж байгаа. Одоо та бүхэн мэдж байгаа сошиал явж байгаа нөгөө нэг буглаатаа тийм ээ. Өнөөдөр антибиотик тарьсан арилаа өвдгөл нь арилаагүй гэж асуулт байгаа. Энийг яаж шийдэж нэхэ бид нар энд явшаад 90 хоног хийж байгаа. 90 хоногийн хугацаанд нөгөө тарьсан антибиотик маань биес бүрэн гадагшлаад ими үлдгэлгүй болчихж байгаа. Энийг яаж нотолж байгаа юм бэ гэхээр бид махаа шинжилгээнд явуулаад окей тэгэл болж байна тийм ээ. Хоёрдугаар өвчний асуудал байгаа. Нөгөө экспорт нь гарах гэхээр нэг өвчтэй шүлхий янз бүр өвчин байна гэж байгаа. А бид нар энд эрүүл мэндийн үйлдэл хийгээж авчираад 90 хоног тусгаарлах хугацаанд өөр малтай холихгүй учраас нөгөө нэг өвчтэй байх эрсдлийг бууруулж өгч байгаа. Энэ бас шийдэж чадчих гэж би харж байгаа. Гуравдугаарт ярьж байгаа нь бэлчээрийн даацын асуудал. Монгол 70 сая малтай ярина тий. Бэлчээрийн даац хүрэлцэхгүй. Одоо сүүлийн цаг агаарын байдал хэцүү болж байна. Энэ асуудлыг шийдэх боломж болохоор яг одоо 1-2 настай энэ залуу малаа эргэлтэнд оруулаад байх юм бол цаашаа 3-4 жил амьдрахтаа хичнээн хэмжээний бэлчээр сүйтэх үү тийм үү? Тэр асуудлыг шийдэж болж байгааг шаарч байгаа. Дөрөвдүгээр хамгийн том асуудал нь тийм чухал асуудал нь аа нөгөө нэг малчтын хувьд нэг заавал change дамждаг тийм ээ. Одоо ингээд сошиалор явж байгаа шүү дээ. Бид нар малаа үнтэй зарахгүй байгаа шүү тийм. Хоторхоор юм болчиход байгаа гэдэг асуудлыг бид нар энд бас шийдэж чадж байгаа. Шууд малчин бит хоёр харилцдаг гэсэн. Шууд мөхрөө авч ямар дунд нь ямар зуурч байхгүйгээр яг амьдынхаа амьдын жингээр нь одоо хиллээл ингэж авдаг. Ямар нэгэн нэг тийм багцаагаар ингэж байхгүй тогтсон тийм юм та. Ингээд явж байгаа давуу тал байгаа. Тэгээ эндээс хүнсний хэрэглээнд шууд хүрэхээр болгоод хот руу явуулдаг шүү дээ. Тий, одоо манай нэг давуу тал нь юу байгаа? Нэг талаараа бэрхшээл. Бид нар бүх зүйлийг өөрсдөө хийж байгаа. Одоо бид нар ингээд тариагаа өөрөө тарьж байна. Хурааж авч байна. За тэгээд үхрээ би одоо би яа ингээд өөрөө ажил тарихад. За миний хувьд ингээд одоо ин малчтай уулж гэдэг гэрээ юм. Одоо үхрийнхаа 8-ыг хийнэ гэдэг юмсан да тийм ээ. Үхрээ үзнэ. Авчраад энэ мал эмнэлгийн үйлсийг хийнэ. А зөх хэмжээний паразитын одоо нэг угаалаг гадна паразит чимэгчгүй бол мал харгалзах нь эрүүл байна тийм ээ. Тэр асуудлыг хийж өгч байгаа. А дээр нь бид нэ энд өөрсдийн боловсруулах үйлдвэртэй. Тэндээ бүх үзлэг шинжилгээгээ хийгээд махаа боловсруулна. Тэгээ англи нь савлна. Бүх процессыг нэг бид нар ингээд өөрсдөө хийдэг учраас хямсалтанд байх боломж. Эрүүл гэдгийг баталгаажуулах боломж нь. За ийшээ явах юм байна тийм. За. Илүү өндөр байгаа гэж харж байгаа. А нөгөө талаараа бас айгүй хэцүү. Жижигхэн бас юу гэдэг нэг хүн ажил хөшний цөөн багтай авчраас бүх ажлыг хийнэ гэдэг нь бас амаргүй ажил байхгүй юу? Тариага тарина, хураана, өхрөө авчирна, бордно, тэгээ англи нь савлна, тэгээ борлуулна. Энэ бүх ажлыг бас хийнэ гэдэг нэг талаар бас нэг бэрхшээл. Тийм. Юу гэдэг гадны барууны одоо хөгжсөн газрууд бол юу гэдэг тусгастай байгаа байхгүй юу? Очоод манад туглаа өгдөг нэг газар байна. Манаас хүн бордож өгчдөг. Тийм. Ташаага нядлаг газрын тусгаа, борлуулдаг газрын тусгаа ингэ явж байгаа. А энд болохоо бид бүгдийг хийж байгаа. Ахта нөгөө одоо ингэ арах юм бол энд бүгд өхрөө эмхтэй байгаа.
Эмгжүүлсэн. Энд дээр бүх програмдэр мэдээлүүд орсон байгаа. Хиний одоо гарал үүсэл нь ямар гарал үүсэлтэй, хиний хотноос ирсэн тий. Ирээд хэдэн килограммжинтэй ирсэн, одоо ямар жин нэмж байгаа, ямар нэг өвчимгүй байсан үгүй юу. Бүх мэдээлэл энэ эмгэн дээр байгаа гэсэн. Энэ эмгнүүдийг үндэслээд одоо нэг ирүүл гэдэг баталгаажуулалт, эргэн мөшгөх таталцаа гэдэг харж болно. Энэ утгаараа гэдэг би нэг үгдийн одоо манай аж ахуй хөрөөд 100% ирүүл бол чадна гэдэг нь баталгаатай. Манайх яг үгдийн бас хайрцан гоник тийм амар том үйл биш, пэрэн биш учраас болс нэг хянах дайг боломж юм биш. Тэрний мал аж ахуйгаас өвс урамлаа идчихсэн. Үхэр энд хүрчээд яг ямар орцтой зүйлүүд идэж байна. За тийжээлүүд. За бид нар одоо энд тийжээл бэлтэж тавьчих байгаа. Одоо энд нөгөө бид нар нөгөө энэ хавар 180 га газар овёс тарьсан. Одоо тэрийг тий өөрснөө тарьсан. Тэгээд тэрийг одоо хадж аваад одоо даршлаад одоо энэ нөгөө ковш юу нөгөө шанагаар нөгөө даршиг авчраад одоо энэ нөгөө том хойлогч машин байна. Тэнд нэг химжээтэй нөгөө дарш одоо энэ бор өнгөтэй байгаа шүү дээ тий. Ингээд нөгөө жон халаад ингээд нөгөө даршлаад одоо энэ жоохон спиртний нөгөө эсэх нь шүү дээ тий. Эсэх нь тий. Ийм үнээр нь гарч байгаа. Тэгээд энийг нөгөө одоо ишин зөөлрөөд за тэгээд нөгөө өхөр нөгөө тэрийг идээд нөгөө дараа нөгөө хийвэд ингээд нөгөө тийшээлэн боловсруулдаг шүү дээ. Энэ зөөлхөн ишин одоо ер нь энэ одоо нөгөө илүү амархан боловсруулж тэгээд мах руу илүү ашигтай бактери болж байгаа юм шүү дээ. Тэгээд одоо энэ нөгөө буута улаан буута байна. Улаан буута. За. Тэрийг нь яцлаад бас одоо тэрэн дотор хийн. Яцлаж тэрэн. Тий. Тэгээд энэ бас нөгөө эрдэс минерал тэрийг бас нөгөө бас нэг бас нэг баг хэмжээгээр бас хойлж тий. За тэгээд бүгдийг нь ингэж нөгөө нэг ингэж нөгөө багсарнал тийжэл айтай юм болоод тэгээд тэрийг одоо энэ нөгөө өхөрний нөгөө холооны ингээд хажууд нь гоожуулаад өхөрд өгөөд жилийн дөрөв өдөр л ч гэдэг тий. Тий, жилийн дөрөв өдөр хэд вэ? Өдөрт нэг удаа нөгөө тийжэл тавьдаг. Тий. Одоо энэ нөгөө дарш хийсэн. Одоо энэ нөгөө энэ ковш одоо нэг жоохон тийжэлийн будаа аваад дотор нь хин. Тэгээ холилдоод. Тэгээд холилдоод. Холлоход бэлэн болох нь. Тэгээд хол бэлэн боллоо. Одоо яг нөгөө би тоглоочлохоор энэ талаар их сонирхдаг л да. Одоо Японы Wagyu ч юм уу тий. Тий. Австрал хүр гээд энэ бол маш гоё гоё брэндууд гараад тий. Усийнхаа нэр үндийг маш гоё өндөрт өргөж байгаа шүү дээ. Тий. Одоо Wagyu-наас жишээ нь бүр өөхийн үрд ашигладаг болсон тий. Тий. Тэгэхээр яг бидэрт одоо Монголын гэсэн брэнд мах үүсч болох уу зү? Болно шүү дээ. Маш гайхалтай байна. Маш гайхалтай. Одоо энд нэг Монгол нэг хэдэн нэг яг цэвэр Монгол өхөр нэг хэдэн үйлдвэрийн маш гоё. Яг Монгол өхөрийн өх мах ингэж алгалдсан өхөр нь байгаа шүү. Одоо тийм зүйлээр л бид нар хоол хийх үсэж шүү дээ. Тэгээ би энэ өвөл одоо бүр илүү тэн тал руу чиглүүлэн дээ. Тийм баха. Би таны юу зургнуудыг харсан. Аа. Яг тэр нөгөө хавирхаж байгаа. Тий. Өөх мах, өөх мах гэсэн биз. Би тэрийг хараад за яг энэ зүйл рүү одоо чиглэж байгаа юм болоо тий. Тий. Утхгүйгээс ойрхон болж байгаа юм байна да тий. Аа, ойрхон болж байна. Өөхийн ч гэсэн тасанд ашиглаж болох уу? Тий, болно шүү дээ тий. За энэ манай цехний малны төрө төхөрөхөрөө. Энэ одоо хамгийн анхны эхний шат. Тий. Мал одоо тэр хаалгаар ороод тэнд мужруулдаг. Тэр энд янзлаад. Тий, тий. Яг одоо нэг олон улсын стандартны махны үйлдвэрийн стандарт нь. Тий. Тэгэр айр шир толгой тэр тийш орно. Цуслна. Гиц иши орно. Тэгээд энэ нэг болоодны хуваагаад усаар цэвэрлээд тэгээд цааш нь сэврэлтний өрөө. Тэгээд тэр сэврэлт нэг 5-аас 7 хоног. 5-аас 7 хоног. Тий, нэмэх 0-аас нэмэх 3 хүртэл. Тий, сэрвэх юу нэг ч хол гэдэг шүү. Шинэ бах. Одоо ингэ нэг амч амдэр арай байна. Илүү та юу амттай гिचх юм да. Одоо хэр хэлэхэд арай хөнджгөө. Өнгөд заавал сэрвэж байлгачихсны дараа. Арай зөөлхөн болдог. Тийм. Энэ сэврэх өрөө шүү. Энэ сэврэх.
Оо гахал. Та энэ бол бүр яг хам хөлдөгч юм. Одоо энэ өгөн хөлдөгч. Өгөн хөлдөгч тий. Тий. Бидний градстай байгаа юу? Хаасаг 25. Хаасаг 25. Тий. Одоо нэг мах. Одоо ингэ мэдсэн батал. Тий. Тий нэг олон мах байхгүй. Сайн нэг хот руу ачуулаад явуулсан бай. Энэ нэг будууны яс. Будууны яс. Энэ өвчүүний яс. Тэгээд чи жинкэн стак шүү дээ. Энэ будууны яс жинкэн стак болдог байхгүй юу? Будууны ясаар чи соос. Шо шатааж байгаа амар дэми класс шүү. За, өөрийнхөө одоо цэгтэй танилцуулсанд баярлалаа. За, үнэхээр одоо эхлээсээ те их боломжгүй ирүүлэх шаардлага бас их хавсан үнэхээр гайхалтай зүйл байна. Үнэхээр баярлалаа. Баярлалаа. За, тийм өнөөөр ямар ч одоо нэ шорлогны мах, гойны цул махнаас бэлтээ та. За, би яг тэгээд авсан юм байна. Тэгээд те. Тэгээд арай маш гоё өрөөний лог байна. Тэгээд одоо энэ бас нэг өөх те, тэр нэг шорлог юм шүү дээ. Тасархай байх. Тасархай. За, яцгай. За. Занато Razorback чанартай мах. За Жереми хаа. Ямар гоё газар аваад ирвэ? Юу болов? Харин тийм ээ, тий? Би тэний зэнийг асуусан. Ингээд ийм гоё газар байх юм бол байг учраас нөх хотод яаж амьдрах вэ? Харин. Анх юу нэг яг энэ нутгийг яагаад сонгосон бэ? Уу анх нэг одоо миний нэг Монгол хэлний багш. Яг энэ тедрийн төрсөн нутг. Аа. Тэгээд тедэр намайг өөрч манай энэ хүмүүс туслаарай. Тэгээ нөгөө яаж тайлж өгөх вэ? Яаж хэрэглэх вэ гэдгийг зааж өгөөрэй гэд гуйсан. Та тэгээд анх ирээл. Ирээл. Тэгээд ийм гой байгальтай газар сушиж амьдэрч хэдэн жил амьдраад тэгээд ерөөсөө гарч чадахгүй байна. Яаж гахаа ойлгох вэ? Энэ одоо яг ямар хэсэг вэ? За энэ одоо энэ малчтын нөгөө хатлангийн талбай байна. За. А энэ нөгөө хамгаалцсан газар. Энэ дор нөгөө тарианы талбай байна. Тэгээ нэг хатлангийн талбай байгаа. А тэгээд энэ өвс ургамлыг харахад энэ одоо метр квадрат нь өстө олон төрлийн одоо ийм цэцэгтэй ийм олон төрлийн нэг өвс байгаа шүү дээ, тийм ээ. Маш олон төрлийн өвс ургамл ургаж байгаа хэрэг тийм. Миний сая харснаар бол хүмүүл бол байна. Хүмүүл ч одоо яг мах тийм амьтны мах нь амт маш гоё оруулж байгаа шүү дээ. Жирми ахчин бас тарайланга өөрөө идэв шүү дээ. А тийм одоо тарайланга өөрөө идэв хаа нэг үлээ. Одоо энэ доор байгаа тийм. Ногоо тарих бэслэг хийх хоёрч одоо залхуун үний ажил биш гээд байгаа шүү. Одоо энэ манай хаашаанаас үхрийн хаашаанаас тийм ээ. Тэрнээс нөгөө үхрийн баасанд цэвэрлээд энэ дээр нөгөө талбайн дээр оо дахин боловсруулагдаад гордоо болж байгаа юм байна тийм. Хагач та хог хайд юм. Хог хайдгүй. Гаа гадраас ер нь 10 12 тонн. Оо. Нөгөө дарш авдаг. Юусэн ингэ таны яг хийж байгаа юмнуудыг гоё эргэлттэй юм тий. Тарилаа үхрэн дээр очлоо. Үхрэн боцаад тариан дээр юм тий. За энэ хардаа одоо ингэ л шууд ногоон сонгоо, зэрлэг ногоон сонгоо. Хүмүүл. Одоо идэрч яг ингэ л Монгол ааг амттан гээд Монгол амт оролцогч нар шүү тий. Занато Razorback. Чанартай мах. Занато Razorback. Чанартай мах. Боролтой шарны хэсэг зэрэг ээж тийм.
Бид нар нэг юу ярьсан дээр ярьсан шүү дээ. Бид нар ярьсан шүү. Тэгээ гэртээ авчирч шаарч өгнө гэсэн. Яг л тэрийгэ хийж юм да. Тэр Жермигийн гэрт одоо гургалтай нийт дээр шаарч үзчих. Билгүй юм. Болно шүү дээ. Чи өмнө хийж илүү. Юу. Яг одоо шууд амтлах юм уу? Амтлагаа гэж сүлд нэ. За бид гурвын за бид гурав ч явах. Би голтон зүгээр гэж байгаа. Манай хоёр яг гурглаа одоо үйл ажиллагаа яг явж байна. Тэ? Тэ. За. Өмнө нь бол хийж байгаагүй гэсэн. Энэ устайхаар яа. Энэ ингэж байгаа. Аа. Энэ гургалтаа чи ер нь манай монголчууд бол чанс болгоод байгаа шүү дээ. Тэгээд хэдүүлээ одоо смокч гэрэлж идэхин бол жоохон жигнэх үйл ажиллагаа явуулах хэрэгтэй. Аа за. Тэгэхээр одоо энэ чинь ус 50 гоод тагалчингууд ус нь ууршин. Дээрээс нь одоо жигнэгдээ доороосоо шарахтай хэсэг. Аа за за. Тэгээ байж байгаад эргүүлээд тэгээд ингээд хосломл арга хэрэглээд байгаа юм. Аа за. Аа чи амталцсан төмс бүр бүтнээр хальстай байгаа юу? Тий, хальстайгаа амталцсан төмс мөн одоо энэ ч байгаа. Энэ хачир болно хэсэг. За тэгээд гургалтаа хийлээ. Амжилт төсөө гургалтаа. За амжилт төсөө яа. Гой болнаа. Гой болно. За энэ бол бид гурийн өмнөх дугаараар ярьж исэн хоол туршилт. Энэ бол Санадо Росер Бэктер бид нар хүрэлцэн ирсэн байна. Энэ бол булганд бид нар гургалтайгаар одоо барбекю хийсэн тий. Тэгээд яг болд юм уу юу үзэх гэж байна тий. Тэгээд энэ бол хоргом мүч гаруу юм. Манай Жерми ах төрүүлээд амсна. За ямар болд юм бэ? За. За. Вау! Оо, энэ гэхдээ үнэхээр гоё шүү. Та амуцтай. Яаж хэлдэг аа? Энэ Канада Америкт ер нь нээс салаадыг хэрэгддэг үл иддэг үл. А идэн. Оо. Тий. Нээс салаад цөхгүй байсан юм аа. А бокс их хийсэн тий. Яаждаг байсан. Аха. Аа. Том том шинаа. За. Тэгээд хайлсаваад зүгээр. Арай өөрөөр. Гэтэ эн чинь ер нь Европоос гаралтай байна тий. Тий. За өнөөдөр бол өнөөдрийн туршилт төвлөлгөр Жерми ах билгүн бид бур бол Булган аймгийн хотгон өндөрсөн Санадо Росер Бэктерийн ферм дээр бах бэлтгэл үйл ажиллагаа бүгдийг бол харууллаа шүү дээ. Бидний хэд хамгийн гол point нь бол өнөөдөр нөгөө гургалтай шахах бол хамаа авлаа шүү дээ. Хамгийн гургалтай шахах үү. Бидний гургалтай гэхдээ нөгөө ухаарнаас хэлж болохгүй байт. Бас манай фокси чигсэн байна тий. Тэнд доо хамт олон бол бүгдээрээ бас манай Санадо Росер Бэктер хамт олон бүгдээрээ энэ дэс үйлчилж ирсэн байна. Өнөөдөр маш гоё өдөр байна. Та бүхэнд баярлалаа. Тий, баярлалаа, маш баярлалаа. Тэгээ манай баярлалаа. Бид хоёр бол манай студи хамт бол нэг ус өрн авч дайлж байгаа дэс маш баярлалаа. Айгуу гоё өдөр шүү. За баярлалаа та нар. Тэгээд та бүхэн Санадо Росер Бэктерийн махыг бас сонирхож байгаа юм бол хүмүүс одоо нэг асуудаг болсон байна. Гэхдээ дэлгүүрт алга байна гэдэг. Харин тий. Жерми ахтай хэлээч дэлгүүрт байхгүй шүү дээ. За. Тэгээ дуудлагаар бид нар бол авч болно. Тэгээ дуудлагаар авч болно. Тэгээ энд байгаа хуцаар бол бид нар бол энэ өнөөдрийн та бүхэн танилцуулсан бүхэл зүйлийг бол хөрвж өгөхөд бол бэлэн байдаг. Тэгээ яг хөрөө дэлгүүр гарч авсны оронд хөргөлөө л авчих. Тэгээ ерөөсөө шинээр нь тэгээд нөгөө хөрөгчтэй машинаар очиж хөргөлж байгаа юм. Та бүхэн бэлэн зүйтэй хаа. Маш их баярлалаа. Тэгээд дараагийн дугаараараа бүгд дээр уулзцай. Баярлалаа. Баярлалаа. Занато Razorback. Чанартамах.